За. Хитэн зүйлийг тодруулж сууя. За, ер нь бол төсөв бас уншиж танилцсан. Зарим нэг төсвийн хөрөнгө оруулалтууд дээр бас дутуу хагас орж ирсэн ч асуудлууд байна. Нөгөө талаас 2-3 асуултыг ерөнхий сайдаас сууя. Төрийн үйлчлэгийг эцсийн хэрэглэгчдэд болон хүн ам төрөхөд хэдийн хэмжээний зардлыг төрийн бүх шатны байгууллагуудад зарцуулж байгаа юм бэ? Жишээлбэл нийгмийн халамжийн төсвийн хэдэн хувь засварын буюу яамнаас эхлээд сум хороо хүртэлх захиргааны байгууллагын санхүүжилтэнд зарцуулагдаж байгаа. За, үүний дотор төрийн үйлчилгээ хүн амд хөрөгхийн тулд дунд болон дээд шатны байгууллагуудад зарцуулдаг хөрөнгө нь хэд байгаа юм? За, хоёрдугаар эмнэлгийн үйлчилгээг хүн төрөх төсвийн хэдэн хувийн захиргааны зардалтай зарцуулагдаж байгаа юм бэ? За, жишээлбэл Европт эрүүл мэндийн төсвийн 5% захиргааны зардалт одоо зориулдгаа гэсэн юм тооцоо судалгаа байдгаа гэж байдаг. Манад бол энэ сэтэрхийн өндөр байгаа гэж ингэж боддог юм аа. Тэгэхээр үнэхээр төсвийн шинжилгээж байгаа бол яг ийм зөвлөлүүдээр яг ямар асуудлыг хийж байгаа юм гэдгийг тодруулж байгаа. За, дараа нь нийт төсвийн зардлыг эдийн засгийн ангилаар нь гаргаж гишүүдэд тарааж өгөөч ээ. Бид нар банк одоо өөрийнхөө гишүүдтэй энэ төсвийн асуудлаар бид нар ажлын хэсэг байгуулан ажиллаж байгаа. А, зарим нэг зардлын эдийн засгийн тооцоо судалгаа бол байхгүй байна. Жишээлбэл боловсрол эрүүл мэнд нийгмийн ерөнхий үйлчилгээ батлан хамгаалах гих мэтээр нь төсвийн зардлыг эдийн засгийн ангиллаар нь гаргаж өгөөч гэж хүсэж байна. За, дараа нь төрийн удирдах болон хууль хяналтын байгууллагуудын зардлын өсөлт нь нийт төсвийн зардлын өсөлтөөс 2-5 дахин илүү хурдтай өсөж байгаа юм байна. Тэгэхээр энэ одоо ямар үндэслэлээр ингэж өсөж байгаа юм бэ гэдэг тайлбарыг бас гаргаж өгөөч. Өөрөөр хэлбэл бид нар дарга нарынхаа цалин хөлс, дарга нарынхаа бүтэц оронтойг нэмээд үйл ажиллагаанд зарцуулдаг төсөвч нь олоо танагдаад яваад байгаа юм байна гэсэн ийм ойлголттой байна. Тийм учраас энэ бол арай буруу тишээгээ төсөв маань шинчилнэ явж байгаа юм байна гэж ойлгож байгаа юм аа. За, дараа нь томилгоо бүтцийн өөрчлөлтийн асуудлаар дэндүү одоо хууль бус ийм олон шийдвэрүүд гарч байгаа талаар бол таны сонирт ер нь хүрч байгаа юу? А, эсвэл ер нь урд нь бид нар чинь ингээд нийгэм маань ингээдлээ ялзарч нэгэндээ шаардлага тавьж чадхаа байсан байсны шинж юм уу? Бид бол хамтарсан засгийн газрыг байгуулад үйл ажиллагаа явуулж исэн. Тийм учраас энэ асуудлыг бол та бас маш сайн мэдэж байгаа. За, ерөнхий сайдын багцад бүтцийн өөрчлөлт шинжилгээний нэртэй 31.7 тэрбум төгрөгийг төлүүлсэн юм байна. Ямар зориулттай хөрөнгө юм бэ? А, энэ мөнгөөр 30-аад сургууль цэцэрлэг барих одоо мөнгө харагдаад байгаа юм шиг. А, тэгсэн мөртлөө багш эмч нарт олгох халамжийн тэтгэлгийг хойшлуулахаас өөр аргагүй хэмээн тайлбарлаад боловсролын салбарт оруулсан хуулийн өөрчлөлтийг хассан байна. Өөрөөр хэлбэл багш эмч нийгмийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн тэтгэвртэй гарах нэмэгдэл урамшуул, цалингийн урамшуул, нийгмийн асуудал шийдвэрлсэн суур их том хуулийг хоёр намын бүлэг зөвшөлдсөд Монгол улсын их хурлаар батлагдаад дөнгөж 2013 оны 1-р сарын 1-ээс эхлээд хэрэг хичгэж байсан энэ хуулийг өөрчилж хайснаар энэ салбарыг хариуцж байгаа сайд энэ асуудалтанд ямар байдлаар хандаж ямар хариулт өгөх гэж байгаа вэ? Энэ бол олон мянган хүний нийгмийн асуудлыг шийдвэрлсэн суур хуулийг авч хайж байгаа юм байна, ухарч байгаа юм байна гэж би ойлгож байгаа. А, энэ хуулийн төслийг санаачилж батлсан гишүүний хувьд ийм зүйл байж болохгүй гэж бодож байгаа. Яагаад энэ мөнгө гарч ирэх боломжтой гэж би харж байгаа вэ гэвэл бэлэн мөнгөний одоо амлагаа бид нар ер нь зогсооё. Цалин тэтгэрийг нэмэх нийгмийн зайлшгүй тусламж чаардсан хүмүүст халамж өгүүлж байхаар тохирч улс төрийн намуудын удирдлагууд шийдвэрлээд халамжийн тухай хувьд өөрчлөлт оруулаад энэ асуудал шийдэгдсэн. А, гэтэл өнөөдөр боловсролын салбарт оруулж байгаа энэ өөрчлөлтийн асуудлыг байхгүй болгосноор олон хүнийг хохирож байна. За, хүн бүрт 21 мянган төгрөгийг өгөхөд 800 тэрбум төгрөг шаарддаг байсан. Энэ мөнгө хэмнэгдээд байхад яагаад? За, нэмэт асууч. Энэ 21 мянган төгрөгийг хэмнэхэд өөрөөр хэлбэл 800 тэрбум төгрөг шаарддаг байсан байхгүй болгоцсон байхад хэмнэгдээд байхад яагаад энэ асуудлуудыг шийдвэрлэж чадахгүй байгаа юм? Яагаад хөрөнгө оруулалтын зардлыг бууруулж байгаа юм бэ гэсэн асуудлууд байна. Тийм учраас хөгжилд зарцуулах боломжтой энэ асуудлуудыг одоо хитрхий их олон өөр зүйлд зарцуулахад зүлэгдэж орж ирсэн байгаа энэ асуудлууд дээр хариулт өгөөч гэж хүсэж байна. За, асуултанд ийм зарчмаар хариулна. Улаан сайд Япон улс Токиод болж байгаа жил болгоны валютын сан дэлхийн банкны хуралд оролцохоор явсан учраас Батбаяр сайд төсвийн ерөнхий асуудлуудаар хариулна. За, ерөнхий сайд мөн ерөнхий асуудлаар, сайд болгон өөрийнхөө хариуцсан асуудлаар хариулна. Асуулт асуухдаа
хинээс асууж байгаа төсвийн ерөнхий асуудал уу эсвэл тухайлсан төсвийн ерөнхий зохицоос асууж байгаа гэдгээ гүшүүд хэл хэрэгтэй. Тэгээд ерөнхий сайд өөрөө асуултаа хойрлоод тэгээд хариулаа явчи. Ерөнхий сайдын микрофоны нэгдүгээр асуултанд сангийн хэн бэ? Амбат байна уу? Амбат. Хариулаарай. Хоёр дахь нь хин одоо сайдын асуулт, гурав дахь нь бол эдийн засгийн ангил дээр бас хамбат хариулаарай. Та нар гаргаад өгдөг тоо байсан шүү дээ, яадсан. За дөрөвдөгтэр нь бас хамбат их тодорхой яри. Нимач юм уу? Тэр удирдлагын зардалд нэгсэд байгаа юм юу вэ? Та нар яг үннээр нь хэлээ шүү бүгдийн. За томилгоон дээр би хариулж болно. За тэр 5-6-ыг би хариулж болж байна. 7 ганд тэмэр сайд хариулах юм уу? Би хариулсан ч болж байна. 8 дахь юм бас би хариулсан ч болж байна. За тэгэл эхэлч. За оюун харилт гишүүний хариултанд хариулъя. Захиргааны зард нийт зардал хэдэн хувь бэ гэсэн юм. Асуулт байна. Гамбат чи юу өйдөг вэ? Гамбат юу өйдөг лээ чи? Мэргэжилтэн биш үү зүтэй? За улаан сайдд тавигдж байгаа асуудлыг Батбаяр сайд хариулъя. Тий. Дэд сайд байна уу? Батбаяр сайд өөрөө сангийн хамт олбоотой юм өөрөө хинээр хариулуулах хэлээ хэлээ явч. За яг сайд нар зарим нь хариулна л биз. Одоо уулаасаа нэг 40 гэдэл хонж байгаа шүү дээ. 90 хэргийн гол эзэн хэнгэргийн дохиур нь сангийн хамны тэтгэл шүү дээ. Та өтөрнийг засагтай суулаасаа мэдж байгаа. Та нэг ингэ дөнгөж хэдхэн хоног болцсон сайдыг нэг шахаад байх юу байх вэ? Ер нь сайд иржил байдаг, явжил байдаг. А сангийн яамны мэрэгчлүүд байжил байдаг, суужил байдаг, хийжил байдаг. Бид нар бодлогынхаа асуудалд бол 100% хариулт өгнө. А тэр техникийн шинжтэй юм дээр бол тэд нар тэр тоог хэлэг. За оюун орлог гишүүний асуултанд хариулъя. Төрийн ажил үйлчлэгээ төмөр олон төрхтөд ямар өртөг зардал тошиж байгаа вэ? Хайцаа ямар байгаа гэж. Сая ерөнхий сайд хэлсэн төсвийн үндсэн ажлууд одоо хуучин засгийн газар руу хийгдсэн байсан. А тэгээд үлдсэн хугацаанд одоо шинэ засгийн газар ажиллаад асуудал орж ирсэн. Энд дээр нэг зүйлийг хэлэхэд бол төрийн одоо байгууллагын үйл ажиллагаанаа зардлаас нь хассан нэгт зардал байхгүй байгаа. Үйл ажиллагаа зардлаас. А тэр хэмжээнд нь орж ирж байгаа гэж хэлмээр байна. Хуучин ямар бүтцтэй байсан тэр хэмжээнд байгаа. Ер нь цаашдаа бол сая ерөнхий сайд хүндээ хэлсэн энэ төсвийн баталдаг схемийг өөрчилъё. Жил бол одоо энэ жилийн чинь манай төсвийн урсгал зардал 19.4% өсч орж иж байгаа. Тэгэхээр инфляц 8%. Тэгвэл инфляц 8% байхад урсгал зардал нь нийт зардал 19.4% өсч байгаа нь зөв бүрүүд асуулах шиж байгаа. Тэгвэл цаашдаа яах ёстой юм бэ гэж. Урсгал зардлаа тусдаа аавыг хөрөнгө оруулалтаа тусдаа аавыг. Хөрөнгө оруулалтаа та бүхэн саяхан засгийн газрын мөрөө хөдлөлийг баталж өгдөө. Хөрөнгө оруулалтыг урт хугацаанд төлөвлөдөг системд орё гэдгийг засгийн газрын мөрөө хөдлөлтөд батлуулсан. Тийм учраас хөрөнгө оруулалтын хувьд гэх юм бол энэ засгийн газрын их хурлын хугацаа 4 жил байгаа учраас 4 жилийнх нь хэмжээний хөрөнгө оруулалтынхаа хэсэлтийг аль биесээр их удаа батлуулъя. Энэ асуудлыг засгийн газар 2013 оны 1-р удаатай багтаан их хурл дөрвөн бариад тэгээд засгийн газар орон нутгийнхантайгаа хамтраад хувийн хэвшлийнхэнтэйгээ төрийн бас байгууллагуудтай гишүүдтэй хамтраад Монгол улсынхаа хөгжил цэцлийн төлөвлөгөөг нэг бүсэн баталчихъя. Хийх ажлаа тодорхой болгочихъё. Хийх ажлаа тодорхой болгосныхаа дараагаар хин хин юугаар хариуцах гэдэг нь өөрөөр хэлэх юм бол их бүтээн байгуулалтын төлөө бүгд хамтдаа зүтгэцгээе. Эзэн ичигэл заяа шинж ярддаг. Бид нар хуучин нэг зүйлээс таталцах ёстой. Хуучин яадаг мөнгө байхгүй гэж ярддаг гэсэн нь мөнгө байхгүй гэж ойлгосоос болоод мөнгөний хэмжээд ажиллаа хийдэг биш бүтээн байгуулалтыг. Монголчууд тухайн жилд хэчнээн километр зам барьж чадахыг, хэчнээн хэмжээний барилгуулж чадахыг, хэчнээн хэмжээний үйлдвэрлэл явуулж чадахыг, тэр хэмжээнд ажиллаж чаддаг, тэр хэмжээгээр сангуулж явуудаг энэ тогтолцоонд орё. Энэ утгаараа хөрөнгө оруулалтынхаа төлөвлөлтөн дээр бол зарчмын өөрчлөлт гаргах гэсэн асуулыг орж ирж байгаа. Удахгүй орж ирнэ. Энийг мөрөө хөтөлбөртэй таагүй баталсан байгаа гэдэг хэлж байгаа гэж. Урсгал зардлын хувьд ярих юм бол урсгал зардал дээр заавалжгүй ингэж тухайн жилдээ нэмэгдээд байх өсөж байгаа шаардлагагүй байхгүй. Урсгал зардлыг бол батлагдсан хэмжээнд авч явах ёстой. Хэрэв тухайн жилд нь өсөх гэж байгаа бол зөвхөн инфляцийн төвшнгөөр өсөгдөг, өөр төвшнгөөр өсөдггүй байх ёстой. А тэгээд цаашдаа гэх юм бол хэрвээ их хурл өөртөө хууль гараад
байгууллага тоо нэмэх гэж байгаа бол шинэ хууль оруулж ирэхдээ энэ зардлыг нэмж байгаа учраас тэр зардлыг хасагдсан салт оруулж ирдэг. Уггүй хасах зардал байхгүй энэ зардлыг нэмэх гэж байгаа бол энэ зардлыг нөхцөлгөр тим одоо татрын хууль нэмж орлоо гэсэн ийм бодлоор орж идэг. Энэ тогтолцоо шилжиж гэж үзэж байгаа. Энэ тухай шинэ хууль бол төслөөр удахгүй одоо засгийн газрын хуульд өргөн баригдана. Хууль ялтын байгууллагын зардлын хувьд жаад үсэх юм бол ерөнхийдөө энэ жилийн хувьд сая ерөнхийдөө хэлсэн хууль ялтын байгууллагад хууль зүйн сайдтайгаа ярилцаад хөрөнгө оруулалтын хувьд нэлээд шинжилгээ бодлого хийсэн. Зураг байхгүй гэж ерөнхийдөө явж хэлж байгаа л өнөөдөр 6 дүүрэг дээр би зөвхөн Улаанбаатар дээрх 6 дүүрэг дээр 6 шүүх 6 прокурор тийм үү байж байгаа. Тэгвэл тэрийг Улаанбаатар хотынхоо хоёр талд нь очоод нэгдсэн байдлаар хоёр төв болгоё. Батөр сайд өргөжлүүлэх үү? За Батөр сайдын микрофоныг нээ. Тэгэхээр манай шүүх прокурорын бүгдээр нэг дур байдаг. Иргэд тэнд очоо бүх үйлчлэгийг авдаг. Аль алилийнх нь ихэд хангагдсан байдаг. Ажлаа хиймээ бол болцсон хангагдсан байсан. Тим шинэ машин баригчлах гэж байгаа. Хуучин байшингуудыг тэр буцааж аваад худалдана, арилжаална. Ийм байдлаар шийднэ. Төсөв тэнд батдаг суулгацсан байж байгаа. Дэгэж хийхдээ хэвж хэлж байгаа. Одоо бид байшингуудыг он дараалан дамжуулж байгаа болжо. Тухайн тухайн жилдээ барьдаг бол гэж асууд орсон байж байгаа. Тэгэхээр 13 онд багтаагаад энэ ажлыг хийхээр төлөвлөсөн байж байгаа. За тэр томилгоо бүтэн өөрчлөлтөд хууль бус шийдвэрийн тухай асуулт ярьж байна. За энэ талаас нь ерөнхийдөө хариулъя гэсэн. За тэр багш имчлэгтэй холбогдсон асуудлыг бол за салбарын сайдуд нь хариулдаа. За баярлалаа. Оюун хорлох гишүүний асуултанд хариулъя. За эрүүл мэндийн салбарын төсөв дотор 2013 оны төсөв дотор цалин нийгмийн даатгалын шимтгэл 224 тэрбум орчим төгрөгийг эзэлж байгаа. За эндээс бид нар захиргааны яг зардлыг нь гаргаагүй байна. Энэ 224 тэрбум төгрөг бол дотроо нийгмийн эрүүл мэндийн одоо энэ эрүүл чирэг Монгол хүн хөтөлбөрийн нийгмийн эрүүл мэндийн хэсэгт нь 10 гаруй тэрбум төгрөг нь эмнэлгийн тусламж үйлчилгээд нь 203 тэрбум нь эрүүл мэндийн удирдлага мэдээлэлд нь 10 тэрбум нь гэсэн ийм задрагатай байгаа. Харин урддах засгийн газраас өргөн барьсан төсөл дотор байсан энэ аймгийн нэгдсэн эмнэлгүүдэд стандартын дагуу нэмэх 122 оронтой 8 аймаг шинээр байгуулагдах зоонозын өвчин суддын төвийн 228 оронтой 21 аймагт байгуулагдах нийгмийн эрүүл мэндийн төвийн 840 оронтой шинэ нэм өөр үүсэхгүй бай сийм бодлого барьж байгаа. Үүнтэй холбогдуулаад өмнө тавьсан 461 тэр өмнө төгрөгийн өрийг боломжийн хэрээр багасгах үлдэгдэл мөнгнөөс ийм чиглэлээр ажиллаж байгаа. Юу хэлж байна? Аа тий. За юу хэлж байна? Юу? Тэвээ хэлээ. Томилгооны асуудлаар бол хэдүүлээ тодорхой томилгоон дээр бол би тодорхой хариулт өгөхөд бэлэн байна. Ер нь ерөнхийдөө бол хууль бас томилоод байгаа байхгүй. Энэ төр засгийн одоо ажил тэр дотроо өдөрдох хариуцлал тодорхой тийм дарга даргамцын ажил хийж байгаа хүмүүсийн хариуцлагыг асуудал. Хариуцлага алдсан бол бид нар одоо өөрчилж байгаа. Өөр арга байхгүй. Зарим нь бол одоо ийм их нэгэн тийм хатуу одоо хүчтэй жаахан тийм хариуцлагатай ажилгээ шаардахаар хашраад явж байгаа хүмүүс ч байгаа. Түүнээс шулс төрийн шинжтэй асуудал энэ нэг байхгүй дээ. За ерөнхий сайдын багцан дээр бид нар ингэсэн. Шинчиллийн зорилтуудыг хэрэгжүүлэхэд зориулод одоо нэг ийм л зовлон байна. Би одоо тэр зовлонгийг хэлчихье. Сая би жишээ баруун гурван аймагт ажилласан засгийн газрын бүрэн хөтөлбөрт орсон. Сая нэмдөр сайд босчроо надаас зург байхгүй объект орцсон байна. Зург байхгүй объектүүд зурган дээр бид нар 98 дөрвөн дөрвөөр тавьчихсан. Богино хугацаанд зургийг хийлгэхэд зарим объектыг барья. 98 тэрбум төгрөгийг зураг хийхэд тавьчихсан. Би тэр нь уншсан шүү дээ. Тэгээ 98 тэрбум төгрөгийн зургийн мөнгө байгаа юм чинь зургийнхаа мөнгнөөс хурдан зургийг нь гаргаад юм ин хийлтээ. А ингэхгүй бол бид хизээ шинчил хийх юм бэ? Баруун аймгийн 3 аймгийн иргэд чинь битүү захтаа болохыг хүссэн шүү дээ. А Сэлэнг аймгийн иргэд, Ховдын иргэд чинь Улаанбаатар хотод нэг бас нэг битүү газар та байвал намар хурааж авсан ургацаа өвлжингээ зарах боломжтой. Иргэдэд эрүүл хүнсээр үйлчлэхэд хэрэгтэй. Эн чинь энэ 12 оны 13 оны төсөв дотор ч байхгүй шүү дээ. Тим юм чинь бид жишээ яаж хийх юм бэ? Тэгээ бид нар засгийн газар дээр яриад ямар байдлаар бичсэн гэхээр
ерөнхий сайд нэрийн шинчлэлийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд зориулад 30 орчим төрөнг төгрөг тавиул та. Энийг алтууг авчих гээд байгаа юм биш. Би саяны тэр захыг босгох тэр ногооны одоо ногооны нөгөө төвийг бий болгох гээд ийм хэрэгцээтэй зүйлд нь зарцуулан засгийн газрын хуулаар бол батлуулад ингээд хийгээд явбал яасан юм бэ? Тэр төдөргө зургийн мөнгө нь байгаа. Ингээд энийг тавьсан юм аа. Бодтой байдал ийм байна. Одоо сая нэмдэр сайд мохоогод за заавал чи сайд насгийн сайд бол бас өнөөдөр 30 хоногийн дотор энийг бүгдийн мэдээд цээжлэд ирдэг сайд бас ховор л та чаас. За тийм учраас тэгж нэг битий шахаад би хэлж гээд тэр яамныхны хүмүүсээс зарим мэдээллийг аваад хариулт явуучаа. Энэ зорилгоор бид нэр 30 орчим дөрөв дөгөргийн ерөнхий сайд дээр тавьчихад байгаа. Шаардлагатай гэвэл бид нэр төсөв баталсны дараа дахиж их хурлд оруулаад ийм юм зарцуул. Бид бол ард иргэдийн хамгийн хэрэгцээтэй тэр зүйл зарцуулмаар байна. Энэ 1.1 их найд төгрөгийг чи бид нэр өөрчилж чадахгүй шүү дээ. Ийм л учиртай юм. Тийм учраас ерөнхий сайдын багс тэр нэг 30 дөрөв дөгөр байгаа. Би баг зориултуудыг хэлж гээд бидний шинжлэх ухааны газрын хийн гэсэн юм руу явнаа. Одоо хамгийн энгийн жишээ хэлээд энэ дотор байхгүй энэ төсөл дотор. Урд талд чинь үндэсний соёл амралтын хүрээлэн, үндэсний цэцэрлэгт хүрээлэн босч байгаа. Тэрэн дотор өвлийн дугууны цанын зам, зүүн дугууны зам, зүүн хөнгө гүйцэтгэх зам тавья 10 тэрүүн төгрөг хэрэгтэй л гэж. Шинэ нийслэлийн төсөв дээр байхгүй. Энэ төсөв дээр байхгүй. Энэ одоо хүмүүсийн залуучуудын иргэдийн хэрэгцээ шаардлагын номер 1 асуудал мөн үгүй би мөн гэж хэлнэ. 21 нас хүрээгүй хүүхдүүд залуучуудыг архи битгий үү битгий зар битгий оруулгыг хэлчлээ. Тэгвэл тэд нар чөлөө цагаа өнгөрүүлдэг бусад юмнуудыг бий болгоё. Зарим хөтөлбөрүүдийг гаргая. Кино театрын арай боломжийн болгоё. А архи үүдэггүй бүжгэлдэх газруудыг нь бий болгоё. Өчнөө зорилтууд бидний өмнө байна шүү дээ. Би танах дутагдлыг хэлсэн шүү дээ. Эний чинь бол 100% шинчлэлийн засгийн газрын бодлогод нийцүүлж гаргаж ирч чадаагүй. Боломжгүй. 1.1 их найд төгрөгч зоогдчихсэн. Ийм л зовлон байна. Тэгээ та нар миний хэрэгэд шийднэ. За боловсролын салбарт бол оюун хорол гишүүн энэ дээр нэг ийм л асуудал гарсан байлаа. Би бол бас нэлээд нямба судалж үзлээ. Их хурлын сонгуулийн өмнө их хурл хууль баталсан байлаа. Тэр хуулиараа зөвхөн боловсролын салбарт тэр дотор тэтгэвэр тарьж байгаа хүмүүст нь бол 18 сарынхаа 36 сарын тэтгэмж болгож өгье гэсэн юм л юм хийчихсэн юм байна. Энэ тэгтээ хэрэгжиж эхлэегүй. 13.1 сарын 1-ээс хэрэгжинэ. За би танаас асуучий. Ер нь их хурлын гишүүд нэгэн дээр хариуцлагатай. Сонирхлын зөвчтөд хуулийн дээр битээ оролцчихъя л дээ. Сургуультай хүмүүс сургуулийн тухайн хуулийн дээр битээ оролцчихъя. За та нартай битээ хэрэлд. Би та нарт зарчим ярьж байна. Хоёрын ярьж байна. Нэгдүгээр сонгуулийн өмнө хэдэн хүний санал авах гэж хийсэн бол эн чинь явцгүй. Хоёрдугаарт сонирхлын зөрчилтэй хүмүүс хууль хийдгээ болоо. Бид нар багш нарын төлөө байна. Эмч нарын төлөө байна. Монгол улсын засгийн газар бол бүх хүмүүсийн төлөө хариуцлах хүлээг хөндөлөө. Та нар хооронд нь хүмүүсийг битэн ингэж хэрэлдүүлж талцуулж багш эмчээр нь талцуулдаг, галчаар нь талцуулдаг энэ юм а болоо. Хуулийг өөрчлөх хэрэг нь бас байгаа. За, хуулийг өөрчлөх хэрэг нь бол микрофонаар ярих хурд байгаа. За. Аяар дэгшнэ. Микрофонаар ярив. За. Тэгээ ари та 1 минута аваад дууссан байгаа. Тэ. Та өөрөө хувийн дээд сургуультай хүн хуулийн төсөлд оролцож хууль батлуулчаад тэрнийг багш нарын төлөө хийсэн ажил гэж ярих байл. За хариулт дуусна уу? За дараа нь 21 дөрөв дөрөв байгаа. Таны асуултанд би хариулах юм уу болох юм уу? Би үнний чинь хэлж шүү. Би цагнаагүй би бодчих юм ярьж шүү. Хэрвээ би таны худлаа хэлсэн гэж бол та намайг шүүхэд өг. Би хэлж чинь. Тэгээ та нар яагаад ингэ хоёр хооронд ус төр хийгээд байгаа? Энэ усад намууд нь болохоор багш нар тайргүй юм шиг. Та шал өөр асуудал руу явж гээ. За.
Тийм учраас би боловсролын салбарт хэллээ. За нэгдүгээр тул бол ийм асуудал. Тэгэхээр энэ бол өмнөх хурлын баталсан энэ тэтгэврт гарч байгаа багш нар төгөө гэсэн 4-5000 орчим багш байгаа юм байлээ. Тэрэнд нэг удаа 36 сарын тэтгэмж өгье гэсэн юм байлээ. Энэ хуйлаа бол 13 оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлнэ гэсэн юм байл. Бид нар бол бид нар бол энэ чинь харин та харин микрофонго захнаад шүү дээ. Би тэгвэл энэ хариулах байлчи. За. Цагнах гэж би сонирхлын зөрчлийн хууль гэж гарсан шүү. Тэр хуулийг хэрэгжүүлээрэй. Асуултанда хариулт авах юм уу? Та нар зүгээр ингэж хоёрын хооронд боорлох юм уу? Тэрний хэлч. Хариулт дуусгаа. Авах юм уу? Авахгүй юм уу? Микрофонгоо ярих байли. За. Хариулт дууссан бол би дараагийн үнд асуулт өгөхгүй. Энэ чинь хариулт авахгүй юм шүү дээ. Гэхдээ тэгвэл асуух байх та нар. Та нар юунда эмзэглээд байгаа юм бэ? Би байгаа бодтой байдгийг чи хэлээд ээ. Та нар инкулт гишүүн та нэх ганцаараа багш нар тайртай биш. Бид бүгдээрээ багш нар тайртай. Би ч багштай хүн. Миний хүүхдүүч багштай хүн. Битээ ийм хачин юм ярьжээ. Явцгүй гэж би хэлээгүй. Энэ хуулийг өөрчлөх нь улсын хурлд байгаа. Ер нь бол хэдэн хүний эрх ашигт нийцүүл хийсэн шүү. Тэгчээ надтай. За хувийн дээд сургуулийн захирал хүн бол Монголын багш нарыг төлөөж ярихгүй шүү. За хэрвээ надтай ярих гэж бол би бас тэгж ярина. За. За би энэ таны хамгийн сүүлийн асуултанд хариулт өгье. За. Тэгээд юу ч ярьж болно. Манайх ч бас яриарэ. За 21 дээрөө 21 мянган төгрөгийг өгөхгүй болсонтой холбогдуулаад байна шүү дээ. Та маш буруу ойлголттой байна оюун хорл гишүүн. 800 тэрбум төгрөг хэмнэгдээд байгаа юм ерөөсөй байхгүй. Би та нарт нэг юм хэлээд нь шүү дээ. Би бол үнэн юм ярьж байгаа. Бодиттой юм ярьж байгаа. Тэр нь яахан гашуун сонсогдож яаж магадгүй. Тэгвэл энэ ард иргэд бас ойлгог. Та нар өөрөө буруу юм хэлээд нь шүү дээ. Ард иргэдэд буруу ойлголт өгөөд нь шүү дээ. Уу 800 тэрбум төгрөг хэмнэгдсэн тэрнийг алтууг чи хааш нь хийж байгаа юм бэ гэж. 800 тэрбум төгрөг хэмнэгдээд байгаа байхгүй. Би түрүү уншлаа шүү дээ. Тэр өгөх гээд байгаа сан чинь өөрөө хоосорч хаад 924 тэрбум төгрөгийн өртөө сууж. Хутлаа юм уу? Та бос. Намайг хутлаа хэлж яах гэж хэлдэг босоод. Тийм учраас 800 төгрөг хэмнэгдээгүй юм аа. 800 төгрөг хэмнэгдээгүй 924 сая тэрбум төгрөгийн өртөө өгчихсөн энэ юмыг би бодиттойгоор нь хэлэхээс өөр арга алгаа. Тэрнийг би түрүүн хуншаад хэлчихлээ шүү дээ. Бид нар бол хөрөнгө оруулалтыг бууруулаагүй. Яг өнгөрсөн оных нь хэмжээнд 1.84 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийлээ. Энээс чи харин хуучин оноос уламжилж байгаа юм чинь 1.18 төгрөгийн хөрөнгө оруулалт үргэлжилж байна. Бид нар 300 орчим тэрбум төгрөгийг шинээр барих объекттэй тавьж байна. Ийм л байна.